ആവിഷ്കരണം. Танаа Godiva Brand-с 4 сарын 1-нд зориулж 2 франк хийх гэж байна. Үүний дараа ямар нэгэн хөшөө болж хувирна уу? За манайхан бэлэн үү? Камерод бэлэн үү? Хүн орж ирж байгаа шүү бэл дээрээ. Санаа нөө өдрийн яг Godiva Brand-ийг санаа нөө. Энэ цагаан шоколад чинь дотроо цагаан уу? Бадна цагаан уу? Дотроо дагш шоколад байна. Санаа нөө Godiva таамаар л Эндээс бүгд нэг шоколад таас тийм сонтолтой байна. Аа, тусцтай нэг нэг их шиг явах гэж байна, тийм. Баяр дарим өгч. Аа, тийм. Шуна. Яг надад. Тэр 24 өөр төрлийн шоколад байгаа гэсэн. Хамтаараа бол тийм, антаа бол хамгийн гоё юм шигтэй. За. Дарим шоколад. Ой. Ой. Шоколад авчихо. Шоколад авчихо. Аа. Түгжээ суучтэй та. Тэр бишний. Авоо. Yeah.